За, бид нар мэдээж гурилаа гаднаас гуйж идэхгүй юмсан, манай дотоодын үйлдвэрлэл хөгжөөсэй гэж бодож байгаа. Аж ахуйн нэгжүүдэд дэмжинэ гэдэг нь бас ард иргэний амжиргааг бууруулна гэсэн үг ерөөсөө биш. Салбарын том бодлого явалгүй яах вэ? Гэхдээ нөгөө талдаа яг одоо бидний гол яриад байгаа зүйл нь үнэлэлгүй үнэ нь нэмэгдээд байгаа юм биш үү? Үүн дээр одоо салбарын яам хяналт тавьж бодлогоо барьж чадж байгаа юу гэдэг асуудал. Өнгөрсөн жил энэ хууль батлагдахад яг үнэнийг хэлэхэд бараг аргаа бараад ингэсэн, бараг 2 жил засгийн хурал дээр ярьсан. Гэхдээ гурилын үнэ бүр огцом нэмэгдээд байна. Энэ яг салбарын яам энэ дээр ямар бодлого барьж байна вэ? Хянаж чадж байгаа юу? За, дээрээс нэмээд ялангуяа энэ алслагдсан аймаг орон нутгийн иргэдийн угаасаа орлого муу, дээрээс нэмээд гол нэрийн бараа бүтээгдэхүүний үнэ нь өндөр байх юм бол энэ ядуурлын түвшин өндөр байгаад байна гээд. Одоо хамгийн сүүлийн ядуурлын түвшингийн судалгаагаар манай баруун аймаг үл хүнд гарсан бэл. Тэгэхээр ийм байгаа цагт бид нар 2022 оны жишээлбэл 8 дугаар сард нэгдүгээр гурил 1770 орчим байж байгаад 2023 оны 5 сард 2700 мянган төгрөгөөр нэмэгдсэн. Тэгээ ингээд сүүлдээ салбарын яамыг 2 жил хүлээгээд яасан дээр үү салбарын яам бодлогоо хэлээч, бид яавал энэ гурилын үнийг ингэж огцом нэмэгдэж иргэдийн амжиргаанд нөлөөлөхгүй байх вэ гээд аргаа ороо сүүлдээ за иргэдийн амжиргаагаа дэмжье. Цар тахал ковидын дараа эдийн засаг бас хүнд байна. Дөнгөж одоо хүмүүсийн цалин орлогыг бид нар дөнгөж сая нэмж байна. Гэтэл энийгээ дагаад тэр гурилын үнэ нэмэгдээд байх юм бол Монгол хүн нэг хүн дунджаар нэг 100 кг гурил гурилан бүтээгдэхүүн хэрэглэдэг. Тэгэхээр энэ бол иргэдийн амжиргаанд нөлөөлнө гээд өөрийн эрхгүй энэ арга хэмжээг авсан юм аа. Тэгэхээр одоо яг би энэ хуулиар нэлээд уян хатан зохицуултыг засгийн газар өөрөө хийх юм байна. Ялангуяа манай баруун аймгийнхны хувьд бол хүсэх юм бол цаана эсвэл одоо тэнд үйлдвэрлэлийг нь дэмж, эсвэл цаанаас нь арай хямдхан гурил идэхийг нь энэ зохицуултыг нь хийж өгөх хэрэгтэй. Нэг талдаа бас бид нар дотоодын үйлдвэрлэл аюулгүй байдал гэж ярьж байгаа ч гэсэндээ хүн амжиргаатай байх чинь бас Монгол улсын үндэсний аюулгүй байдлын бодлого шүү дээ. Хүн нэг амжиргааныхаа наад захын хэрэглээнүүдийг аятайхан хангах чинь бас Монгол улсын үндэсний аюулгүй байдлын бодлого байх аа гэж бодож байна. Нийтдээ ер нь 2010-аас 2024 оны хооронд хүнс хөдөө аж ахуйн салбарт нийтдээ 1.1 их наядын татаас дэмжлэг үзүүлсэн байна. Зөвхөн 2023 онд гэхэд нийтдээ 110 орчим тэрбум төгрөгийн дэмжлэг гурилын үйлдвэрүүдэд үзүүлсэн бэл. Тэгэхээр ингээд нэг талдаа бид нар дэмжүүлээд байгаа мөртлөө нөгөө талдаа яг үнэнийг хэлэхэд нэг гадаадаас одоо дутахааргүй хамаагүй өндөр цалинтай орлоготой хүмүүсээс дутахааргүй бид нар бас хүнсний бараа бүтээгдэхүүний үнэтэй байгаа шүү. Тэр үүнийг бас нөгөө талдаа бодож авч үзэх хэрэгтэй. Тэгээд Энхбаяр сайд та ингээд юу ахаар бид нар нэг юм үндэсний аюулгүй байдлын эсрэг юм яриад байгаа юм шиг яриад байгаа юм. Уг нь бол бид нар тэр яг эсрэг ярьж байна гэдэг чинь. Яг хоо ард түмний амжиргааг ярьсан үндэсний аюулгүй байдлын эсрэг юм яриад байгаа шиг байна. Би одоо бас иргэдийн амжиргаа, цалин тэтгэврийн асуудал хариуцдаг сайд байсан. 2023 оны 7 сард бид нар төрийн албан хаагчдын цалинг 30-аас 50% нэмэхэд яг дагаал гурилын үнэ нэмэгдсэн. 2023 4 оны 4 сард цалин тэтгэвэр нэмэхэд яг дагаал нэмэгдсэн. Тэтгэвэр нэмэгдэхэд яагаад гурилын үнэ давхар нэмэгдээд байгаа? Энэ хоёрын логик ойлголтыг би бас сайн ойлгохгүй байна. Тэгэхээр ийм байгаа цагт бол бид нар үнэнийг хэлэхэд яг таван аж ахуйн нэгжүүдийн эрх ашгийг ярихаас илүүтэйгээр 3.5 сая хүний амжиргааны асуудлыг ярих нь энэ улсын хурлын бас нөгөө талд эрх ашиг байх аа гэж бодож байна. Тэгээ үүнийг одоо улсын хурал дээр засгийн газар зохицуултаа хийгээд иргэдийн амжиргааг дэмжих нэг бодлогыг бас та бүхэн маань авч үзээрэй. Энэ салбарыг тасралтгүй дэмжихгүй ш дэмжиж байгаа. Дэмжих нь бол зүйтэй гэж бодож байгаа. А гэхдээ нөгөө талдаа алдаа бас их байгаа гэдгийг та ч гэсэн өөрөө бас мэдж байгаа хаа гэж бодож байна. Өмнөх олон сан мангийн асуудлууд тролли Энхбаяр сайд хариулах юм уу? За, Энхбаяр сайд хариулт өгье. За. Тэр үнэ яагаад өссөн гээд энэ 23-аас 24 оны ургацтай холбоотой байхгүй юу? Оросын холбооны улс дайны байдалд орсон. Дизель түлш 47% өссөн. Монгол төгрөг рубльтэй харьцах харьцаан дээр маш том ханшны зөрүү гарсан. Газар тариалангийн үнэ бий болж байгаа гол өртөг бордоо, шатахуун, ургамал хамгааллын бодис, техник, сэлбэг бүгд Оросын холбооны улсаас импортлж байгаа. Нөгөө талаар эргээд санавал 23 оны намар маш их нөгөө хур тасралтгүй үргэлжлсэн бороо их орсон. Улаан Буудай өөрөө түрүүн дээрээ соёолоод буюу хураагүй байхад соёолоод Улаан Будай гурилын үйлдвэрлэлийн чанарт байдал их унасан. Нэг иймэрхүү нэг юм нөхцөл байдлууд ингээд үүсчихсэн. Тэр бол саяны энэ үнэ өсөлтөн дээр буюу нөхцөл байдал үүсгэхэд их нөлөөлсөн л дээ. Яагаад ингэсэн юм бэ гэдэг би бас эргээд ингээ нэлээн нөхцөл байдлыг хараад нэг судлаад үзэхэд. За ажил авснаас хойш тогтвортой байдлын хангахын төлөө бүх зохион байгуулалтаа хийсэн. Махч дээр, гурилч дээр одоо тогтвортой, хүрэлцээтэй, нөөцтэй байгаа шүү. Мэдээж урд өмнөх бид нар нөхцөл байдал чинь ялангуяа хөдөө аж ахуйн юм чинь тухайн жилийн өвөлжилтөөс их шалтгаалж байна. Тухайн жилийн ургацаас их шалтгаалж байна. Их л хурдтай маневртай засгийн газар богино хугацааны хариу арга хэмжээ авахаас их шалтгаалдаг зүйл шүү дээ. Тэгээ манайх ч өөрөө байгаль цаг уурын эрсдэлээс бас нэг газар тариалан эрхлэх тийм таатай бүс нутаг бас биш ээ. Чөлөөт зах зээлд нь орхиод ингээ явах юм бол бид энэ Оросын холбооны улсын манайхаас 2-3 дахин өндөр ургац авдаг, харьцангуй өндөр чийгтэй, бүх түүхий эд шатахуун, сэлбэг техникээ өөрсдөө үйлдвэрлээд дээрээс нь бодлогын бүх талын дэмжлэг татаас өгдөг Оросын газар тариалан Улаанбуудан үйлдвэрлэлтэй бид нар өрсөлдөх бололцоо байхгүй шүү дээ. Энэ стратегийн бараа гэдэг л та нар ойлгоод цөөхөн бараа байгаа. Бусд бараа бол хамаагүй. Зөвхөн стратеги буюу ямар ч онц байдлын үед, онцгой байдлын үед, дайн бүхий байдлын үед хүн амын тогтвортой хэрэгцээг хангах Улаанбуудай гурилыг улс дотооддоо зайлшгүй бий болгож бүрдүүлэх нь энэ бол Монгол улсын стратеги юм аа. Стратегитайгаа юу гэсэн үг юм бэ гэвэл аюулгүй байдал юм аа. Зайлшгүй байх ёстой нөөц юм аа. Зайлшгүй нэг дэмжих ёстой салбар юм аа гэж яриад байгаа юм л да. Эдийн засаг талаас нь харвал дандаа эсрэг гарна. Тэгээд бид нар 90-ад оны сүүлээр нэг унагаагаад нэг туршаад үзсэн. Арай гэж сэргээх том бодлого явсаар байгаад өдийд нэг хөл гард нь олоод тэнцээд эхэлж байна. Тэгээ энийг л хоёр шийдэл байхгүй да. Стратеги мөн үү биш үү гэж. Хэрвээ стратеги гэж үзвэл дэмжих ёстой. Цааш цааш дэмжих ёстой. Дэлхийн гол гол улс орнууд бүгд дотоодын стратегийн гол гол хүнсийг одоо би түрүүн хэллээ. Япон гэхэд 340%, Солонгос гэхэд 500% ийм татварын бодлогоор цагаан будаагаа дэмжиж хаадаг шиг бид бас ингэж явах л учиртай юм байхгүй дээ. За, Булгантуяа гишүүн тодруулж асууя. Тэгвэл энэ зохицуултуудаа та бүхэн маань арай эрт авч болохгүй байсан юм уу? Би одоо нэг хэдэн тоог хэлье. Баруун аймагуудын ядуурлын түвшин. Говь Алтай аймаг 42.4%. Улсын дундаж 27.8% байгаа. Аймаар сонсогдож байгаа биз 42.4%. Ховд аймаг 39.7%. Тэгэд ийм аймаар үнийн өсөлт яваад байхад яасан дээр вэ, яасарч дээр вэ гэж одоо Болорчихлуун дарга засгийн газрын хурал дээр КҮМ олон удаа асуусандаа ямар арга хэмжээ авбал энэ ядуурлын түвшинг бууруулах вэ? Ямар арга хэмжээ авбал энэ гурилын гол бүтээгдэхүүний үнийн өсөлтийг барих вэ? Хэн ч дотоодын үйлдвэрлэлийн унагаая гэж бодоогүй. Тэгтэл та нар ямар ч арга сэдээгүй. Одоо баруун аймгийнхныг тэгвэл ядаж цаанаас арай хямдхан гурил идэх үүд хаалгыг нээе гэдэг асуудлыг та бүхэн яриагүй шүү дээ. Аргаа ороод энийг өөр газраас энэ хуулийг оруулж ирж тухайн үед батлуулж ирсэн. Тэгэхээр энэ арга хэмжээнүүдийг авч чадаагүй чинь үр дүнд ингээ ядуурал өсөөд байгаа юм аа. Төрийн албаа. За, яг би энэ дээр бас нэг тодруулаад нэг хоёр зүйл хэлэх нь зүйтэй байх гэж бодож байна л доо. Тэгэхээр энэ гурилын үнийн өсөлттэй холбоотой асуудал бол ерөөсөө Энхбаяр сайдтай огт холбоотой асуудал биш. Энхбаяр сайд болсноос хойш гурилын үнэ харин бууралттай байгаа нь үнэн. Өнгөрсөн жилийн арга хэмжээ авчихсанаас хойш нэгдүгээр гурилын үнэ 9%-аар буурсан байна. Хоёрдугаар зэргийн гурилын үнэ 15%-аар буурсан байна. За, асуудлууд тодорхой түвшинд одоо зорилгоо хангаад явцсан байна уу гэвэл явцсан байна. Гэхдээ Болорчулуун дарга хүнс хөдөө аж ахуйн яамнаас одоо мэдээлэл их зөв өгч явахгүй бол одоо сая Мэндсайхан гишүүн бас л одоо буруу мэдээлэл өгчөөл гарч штэ. 2021 оноос эхэлж гурилын үнэ нэмэгдэж эхэлсэн байхгүй юу? 21 оноос. Тийм ээ? 2021 оноос эхлээд гурилын үнэ жил болгон огцом нэмэгдсэн. 22 онд гурилын үнэ 60 орчим 57%-аар нэмэгдсэн. 22 онд шүү. Ингээд иргэдийн зүгээс гомдол гаргаад 22 оны 9 дугаар сард шударга өрсөлдөөн хэрэглэгчийн төлөө газраас гурилын үйлдвэрүүдэд шалгалт оруулсан. Үнийн өсөлттэй холбоотойгоор. За, ингээд гурилын үйлдвэрүүд дээр очиод хамаарал бүхий этгээдүүдийн эзэмшдэг гурилын үйлдвэрүүд нь нэг цаг хугацаанд ижил дүнгээр гурилын үнийг нэмэгдүүлсэн байна гэдэг дүгнэлтийг гаргасан. За, тэгээд нөгөө дүгнэлт гарсантай холбогдуулаад нөгөө гурилын үйлдвэрүүд гарсан шийдвэрийг нь шүүхт өгсөн. Тэр хоорондоо хувь хувьцаа эзэмшлийнхээ асуудлуудыг зохицуулаад нэг жилийн хугацаанд шүүхээ хойшлуулж байгаад зохицуулсны дараа шүүх дээр яваад очихоор эн чинь бас одоо шууд хамааралтай биш юм байна. Тийм учраас. гэдэг байдлаар шийдвэр гаргасан байна. За ингээ яг шүүхийн шийдвэр гарчихсан. Үр дүнгээр нь 2021-ээс 2024 оны хоорондох 3 жилийн хугацаанд гурилын үнэ 78%-аар өссөн. Гэхдээ би нөгөө Мэндсайхан гишүүний саяны хэлсэн дээр хэлж байгаа. Одоо татвар чөлөөлснийг буцаачаад яг өмнө нь байсан нөхцөл дээр буцааж очих гэж штэ. Өмнө нь байсан нөхцөл дээр. А тэгэхдээ бид ингээд зохицуулж болох байсан юм а гэдэг асуудлыг өндөд. 3-ын 3 жил гурилын үнэ тасралтгүй өсөж байхад юу ч хийгээгүй байхгүй юу? Тэгчээд одоо болохоор энэ татвар тэгэлсэнийг нь болиулчхаад бид дахиад зохицуулалт хийчихье гэдэг тайлбарыг хэлж байгаа нь өөрөө шударга биш байна. Иргэдийн энэ амьдралын амжиргаатай холбоотой асуудал гурилаас шууд хамаарна. Хөдөө орон нутагт ялангуяа Улаанбаатар хотод энэ захын гэрийн хорооллууд, за тэгэл ер нь л одоо амьдралын баталгаажих түвшингөөс одоо дундаж түүнээс доош орлоготой иргэдийн хувьд бол гурил гол л хэрэглээ байгаад байгаа. Тэгэхээр энэ дээр ерөөсөө эсэргүүцэж байгаа бол биш, зохицуулалтаа зөв хийж авч явах гарцаа нээж аваарай. Энэ дээрээс татвар тавьж болно. Гэхдээ цааш нь яаж зохицуулж иргэдэд хямд өртөгтэй чанартай гурилаар үйлчилдэг болох вэ гэдэг сонголт руу яваарай гэдэг асуудлыг хөндөж байгаа юм аа. За мэдээж энэ тариалангийн салбараа хамгаалах гээд энэ салбарын сайд зүтгээ зориод явж байгааг бол ерөөсөө үгүйсгэж байгаа юм байхгүй. Энэ салбар хөл дээрээ босож байгаа зөв. Энэ салбарт тэгэхдээ шударгаар бизнес хийдэг шударга өрсөлдөөнтэй байх ёстой гэдэг шаардлагыг бас л тавьж байгаа. Тэгэхээр энийг нэг мэдээллүүдээ хэдүүлээ ядаж нэг 2 жилийн өмнөх нөхцөлөө санаж бодож ямар хэмжээнд энэ гурилын үнэ өссөн бэ? Яагаад арга хэмжээ авч чадаагүй байж ийм эцсийн арга хэмжээ авах түвшинд хүрсэн бэ гэдгээ их сайн бодож ярих нь зөв шүү. Түүнээс өнгөрсөн хугацаанд авсан арга хэмжээгээ энэ ер нь буруу байсан эсвэл зөв байсан гэдгээр мэтгэлцэж маргалдах асуудал бол тусдаа асуудал шүү гэдгийг бас хэлэх нь зүйтэй байх гэж бодож байна.